Sneaker задлангийн 11 дахь дугаарыг эхэлж байна. За, энэ удаагийн дугаарт Golden State Warriors багийн тамирчин Брендон Подземскигийн нэрийн эхний загвар BP1-ыг төлөө товчхон задлж ярилцах болно. За, эхлээд гадна уулнасаа ярилцсан. За, гадна бол мэдээж хятад брендийн бүз учраас хатуу эрзэнэ уултай, эдлэгээ удаан гэсэн үг. Тэгэх юм учраас зууралт сайтай, одоо нөгөө бүз халтраад уул нь хэн алга болчих ямар тийм ойлголт байхгүй. Ер нь бол удаан гэсэн үг. Гадна уул нь бол хатуу эрзэнэ уултай, тод таталт ерөөхдөө багтай. За, зөөлөвчний хувьд бол Rigor Band-ийн нэрийн утас болсон зөөлөвч байдаг, Showtime гэдэг зөөлөвч байдаг. За, Showtime гэдэг зөөлөвчийг зөвхөн өсгийн хэсэгтээ ашиглаж өгсөн байгаа. Өсгийн хэсэгтээ ашиглаж өгсөн болохоор одоо яг хөдөлгөөн хийхэд одоо маш тухтай, зөөлхөн мэдрэмж, бамбалцсан мэдрэмжийг бол сайн төрүүлж чадна. За, тэгээд одоо яг харагдаж байгаа чинь хажуу талын нэмэлт support, хажуу талын нэмэлт support болон улны нэмэлт support, одоо дэмжлэгийн системүүд байгаа. За, эдгээр хүмүүсийн сонирхлыг татж байгаа. За, яг энэ хажуу талын бол одоо Golden State багийн одоо логон дээр нь байдаг бэлэг тэмдэг болсон Golden Gate гүүрнээс одоо санаа авч одоо энийг хийсэн гэж өөртөө тайлбарласан байлаа. Яг ингээд яг тэгж бодоод харахад бол бас л яг байж болохоор хэмжээний одоо харагдаад байгаа. За, энэ улан доор барилах. За, энэ ягаан өнгөн дээрээс нь илүү тод харагдана да. Яг энэ улан доор барилах нэмэлт support нь одоо яг пөлийг тэнцвэржүүлэх, тогтворжуулах, за, тэгээд холбор зүйн хөдөлгөөнөөс хамгаалах зорилготойгоор энэ улан доорх нэмэлт TPU дэмжлэгийг нэмж өгсөн байгаа. За, дээд материал бол одоо өнгөнөөс амаараа жоохон өөр өөр материалаар хийгдэж байгаа. За, яг миний гар дээр үзэж байгаа бол textile mesh буюу одоо mesh буюу textile материалыг, одоо нэхвэл материалыг хослуулаад хийж өгсөн материал байгаа. За, энэ бол эдлэгээ удаантай, мэдээж supporter дэмжих зорилготойгоор дэд материалыг хийж өгсөн байгаа. За, өмсгөл бол хэмжээндээ. За, өмсгөл бол айгуу тухтай. За, тэгээд онцлог зүйл нь бол манай сонирхогчтой байдаг шүү дээ. Дунд зэргийн сонирхогчтой. За, тэгээд өөр ингээ мэргэжлийн тамирч ингээд бүгдээрээ хэрэгэл сонгож өмсөх боломжтой. За, тэгээд тэдний хүс сонирхол гэсэн таарж байгаа. За, үнэлж гэсэн маш боломж юм аа. Тэр бол 290 мянган төгрөг худалдаалагдаж байгаа. Манайх бол Rigor Band-ийн Монголд албан ёсны борлуулагч байгаа. За, маа тэр бол Kaleidoscope. За, нөгөөх нь 1962 гэсэн нэртэй NTM худалдаанд байгаа хоёр өнгө бол бүгдээрээ маа тэр бэлэн худалдаалагдаж чинь. За, үнэ бол 290 мянган төгрөг. За, хэмжээ 39-оос 45 хүртэл хэмжээгээр бэлэн худалдаалагдаж байгаа. За, хүргэлт үнэгүй, орон нутгийн оноо гэсэн үнэгүй тавилах боломжтой байгаа шүү.